тэгэхээр улсын хурлын сонгуулийн 75 дугаар тавирагт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Батбаярын Ундармаа сонгоо архинд дүүргийн хамгийн олон хүн амтаа 22 дугаар хорооны иргэдтэй уулзаж санал бодлоо солилцсон байна. Уулзалтанд улсын хурлын гишүүн Нямдорж болон Сомын Базар нар оролцож нэр дэвшигч Ундармааг дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. За тус хорооны ихэнх өрхөн заглахаангүй 2-3 жил болж байгааг нь түүнчлэн иргэдийн 70 орчим хувь нь ажилгүйгээс олж амьдрал нь өдрөөс өдрөрт улам доротож байна. Тиймээс дээрх асуудалд анхаарч ажиллахыг нэр дэвшигч Батбаярын Ундармаагаас иргэд бол хүсэж байсан юм. За уулзалтанд бас хорооны 400 гаруй иргэд оролцсон бөгөөд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг амьдралд хэрэгжүүлэх бүрэн боломжтой хөтөлбөр болсныг онцлсан байна. Өнөөдөр залуучууд маань ажилгүй бай. Ажлын байрыг өнгөрсөн 4 жил одоо 50 гаруй хувиар багассан. Тэгвэл эх 4 жил бүгдийг ажилтаа болгооч гэсэн юм ганцхан одоо хүсэлтийг тавьж байна. Айл өрхөөд маань бас орлоготой баймаар байна. Ингээд өнөөдрийн энэ мөрийн хөтөлбөр маань ард иргэдийн маань яг өмнө тулгараад байгаа асуудлуудыг өнгөрсөн 4 жил тэднийхээ санаачлагаар нь бас одоо үлсэн юм аа. Тэгээд үнэхээр одоо дэмжиж байгаа нь одоо бид баяртай. Шинхэн боловсролын дэд сайдар ажиллаж байсан. Элдв муу юмд нэр усн холбогдоогүй ийм сайн чанарууд байдаг юм л да. Хатуу зөвлөлийн заагдаар л энэ төр өштгөл өгдөг шүү дээ. Тэгэхээр Ундармааг оруулаад ирэх юм бол ийм төрөв төвшин хүн бас энэ төрийн хатуу юмыг зөвлөлдөхөд их өргөсдөх юм болоо гэж бид нэг академиктэй ч үдэ дэвшүүлсэн шүү дээ.